Нэвтрүүлгийн хамтран ажилтгч премиум зошит бодол 13 жилийн хөдөлмөрийн үрдүнд анхны олимпийн наадамд оролцох гэж байгаа олон улсын хэмжээний мастер нэвтрүүлгийн маань энэ удаагийн зочин боллоо. Монголын боксинг спортоос төрөн гарсан Азийн наадмын анхны авраг гэдэг нь түүний хамгийн том тодорхойлт юм аа. Yalalt talk show боловсрал телевизээр. Хоёлаа ярилцлага тамирчин хүний амьдрал ямар байдаг талаар хэлүүлэе гэж бодож байна. Тамирчин хүн гэдэг энгийн хүнээс өхтөр баяр ёслолд оролцох байдал нүртлөөр тэмцээнтэй үеэр тэмцээний туршид бэлтгэлтэй үеэр эдэж уух нүртлөөр тий. Хуу хүний амьдралаас өхтөр амьдрал байдаг шүү дээ. Тамирчин хүний амьдрал яг ямар байх вэ? За тамирчин хүний амьдрал л одоо миний хувьд шүү дээ. Миний хувьд бол би одоо бокси спортоор одоо 13 жил хичээлж байна. Тэгээд жилийн 365 хоног ирэн ихэнх цагийг бэлтгэлээ. Бэлтгэл тэмцээн уралдаанда зарцуулаад гэр орондоо цаг зав гаргаж чаддгүй. Тэг ерөнхийдөө гэрте нэг 90 хоногийг ирэн байдаг. 365 хоног 90 хоногийг л ирэн гэрте өнгөрөөдөг. Тэгж боксч юм амжилт үзүүлээд ирэнгийн дээр ял тавах л үнэхээр тамирчин хүний нэгдүгээрт кафенах каф гэж боддог. Угаасаа тэгээд ялтаа байгуулчаад их орондоо ирээд гэр бүлийнхэнтэйгээ уулзвас нэг сайхан амжилт үзүүлчээ гэрээр их төрөгтэйгээ уулзвас нэг каф гэж боддог тоо. Тэгээд ер нь тамирчин хүний амьдрал ер нь хагас зэрэгчтийн байдлаа гэдэг бол яхар гүн тэмцээн уралдаанд явахын тулд бэлтгэл сургалтанд очиод зөвлөлтөнд гараад баг хамт олноороо бэлтгэлээ хийдэг. Монголын спортын топ төрлүүдийн нэг болох боксинг спортыг өнөө цагт өнгөлж яваа ширэн бэлийтэн бол яахыг харахгүй олноо оки нэрээрээ танигдсан Дорж Нямбугийн Отгондалай. Боксинг спортоор хичээлж эхлээд ердөө сарын дараа Дорнод аймгийн аврах шалгуулах тэмцээнээс мөнгөн медаль хүртэж амжилтын гарагаа эхлүүлж байсан нь одоохоос 13 жилийн тэртээ. Тэрхүү мөнгөн медалийн бүхэ явсаар өсвөр залуучуудын англилд тус бүр 2 удаа улсын аваргаар шалгарч насан туршид 7 удаа аваргаа дархлан 4 жилд 1 удаа болдог Монголын бүх ард түмний спорт гадад тасралтгүй 3 удаа төрүүлэх үргэлжлэл байсан юм. Монголдо тэргүүлсэн энэ хугацаанд олон улсын амжилт мөн хамт дагаж байлаа. Спортод орсон сөв ширн бэлтгэлээ тасалж үзээгүй гэжсэн. Хэдэн удаад нь ер нь одоо нийт бэлтгэлийн хэдөвд нь ганцаараа яэх үү? Хэдөвд нь тасгалжуулагчтай яэх үү? Ер нь 7 өдрийн хідэн цагийг бэлтгэлдээ зориулдаг. 7 өдөрт 7 өдрийн 6 өдөр бэлтгэлээ хийдэг байгаа. Хэрвээ чулуурсанд гарцсан байх юм бол бэлтгэлтэй маш их цагийг зарцуулдаг. Гадны кинонууд дээр гардаг штэ. Боксинг тамирчид яг ингээд тулаанд ороод болоод орхолоод ирэхээр тасгалжуулагчтайгаа хамт гүйвэл бүх юмыг тасгалжуулагчтайгаа хамт хийгээл Монголд ер нь тийх боломж бололцоо хэр байд юм бэ? Тэр яг нь мэрэгжлийн бокс л тоо. Ганцаарчсан бэлтгэлийг бол багштайгаа нөгөө лап гэж яддаг штэ. Багштайгаа тактик техникээ ярилцаад давтах. Тиймэрхүү бэлтгэлийг юм. Тэрнээс л одоо манай багш нар бол бидрийг дагаад гүйх юм бол мэдээ цуцна, ядраад гүйж чадахгүй штэ. Тэр бол зүгээр л кинон дэр гарч байгаа үйлдэлхор. Кино гэснээс Rocky Balboa, Rocky-гийн киног юу үзээгүй хүн байхгүй байх. Тэр тусмаа боксинг тамирчид бол баг бүгд үзсэн болол гэж бодож байна. Тэр кино юу нэр хэр санагддаг вэ? Хүүхэд байхад Rocky Balboa-гийн киног бол бүх ангийн бол үзсэн. А сүүлд гардаг тэр киног нь бол сайн үзээгүй. Тэгээ хүүхэд тахтай үзчихсэн болохоор өмнө бол маш гоё санагддаг байсан л та. Тэгээ сая эргээд нэг үзэхэд бол үлгэрийн юм шиг л тий. Амар амар цохиулаал. Тэгээл эргэж сэргээл, эргэж цохиж унгаал. Тийм болол байхгүй л дээ боксд бол. Нэг цохиулаал бол дахиад зэрэг гэж их хугацаа орох байх. Бас их хугацаа орно.
амралт их хэрэгтэй бас. Хүн нас ахаад ирэхээр яс хүнд болоод гэдэг юм уу? Ер нь бол жин нэмэгдээлээд гэдэг. Гэтэл окигийн хувьд 60 кг-ын жинд 10 гаруй жил тогтмол байцсан байна. Энэ юутай холбоотой вэ? Өөрөнд чинь хичээл зүтгэлийн үр дүн үү? Эсвэл бокс ч гэдэг хөнгөн байхыг шаарддаг учраас ингээд угаасаа байгаад байт юм уу? Энийг юу гэж тайлбарлах вэ? Би 60 кг-д одоо нэрэл барыг 10 жил тоглож байна. Тэгэхээр миний онцлог болохоор надаас хөлс сайн гардаг. Би нэг хэлэл дээр бол 2-оос 3 хэлийг хасчдаг. Кросс нь сайн гүнлээ. Кросс нь маш сайн. Ер нь тэгэл нэг 20-30 хүүхд тунд тамирч тунд ингээд зэрэг гүгэл явхад бол тэгэл ихний 1-2-т бол тэгэл 2-3 морт энэ дээгүүр орж сайн гүйд кросс. Өөрөө маш сайн дажилт. Бидгэлийг ерөөсө халт урд нь одоо тийм хөлөгтнө гэж байхгүй. Аюу унаж хамт олон найз одоо ингээд шүү тэр хөрийн шүү гэсэнд бол ерөөсө яс явдаг. Ийм хөдөлмөс тамирчин ба хамгийн гол нь ерөөсө хөдөлмөсч. Тэгээд зарим тамирчид нөө хоолоо гасаа жиндэ ордом ор доосоо ундаг штэ. Миний хувьд бол тийм баггүй. Бэлтгэлээгээл иддэг мэдээл шингэний жоохон багасгаал жиндэ орчдөг л дөө. Тэгээ би тэгж жиндэ ордог гэсэн чинь манай тасалжуулагч нар надад нэг санал тавиад 2011 онд би бүр 56 кг руу 65-аас гасаад орж исэн л дөө. Тэгээ дэлхийн аврах шалралтын тэмцээнд бас 56 Ази аврагаас 56 дараад бас баггүй амжилт үзүүлж ирсэн. Том даваа талаа. Сүүлийн үед зодог тайлах тухай яриа бас их цохолзаад байгаа болж байгаа өөрөөс чинь. Төлөвлөсөн зүйл байгаа яг уу? Боксинг спортоор хичээлээд мэдээ 2003 оноос хойш одоо 13 жил өнгөрсөн байна. Тийм болохоор спортод хүн дурласан бол тэрнээс салж чаддгүй нь гацаахгүй нь. Тийм болохоор би бол энэ боксинг спортоос бас ер нь салж чадахгүй байна. Тэгээд ер нь бол залуу насны спорт би нэг 30-аас 30-аас дээшээ даваадах юм бол бас залуу хүмүүсийн хурдыг бас гүйцээ ойлгох. Гэхдээ боксоо тоглож чадхаа байл болтлоо би ер нь тоглоно гэж боддог л даа. Тодорхой хэмжээний амжилтуудаа үзүүлээд тэгээд ер нь хэдөө залуу залхамжлагч тамирчдаа бас халаага тавьж өгнө гэсэн бодол ер нь байгаа. Тэгээд бас өөр спорт уурас хичээлэх сонирхол ер нь байгаа. Өөр спорт гэж мэрэгжлийн спорт уу? Мэрэгжлийн бокс уу? Тий, би ч мэрэгжлийн бокс руу орно гэсэн ер нь бодолтой байдаг байсан. Одоо л тэгтээ мэрэгжлийн бокс гэхээс илүү одоо нөгөө UFC гээд тулаан байна шүү дээ. Яг нэг тамирчин мэрэгжлийн тамирчин болсных бас UFC-гээр нэг тулдаад үзээд бас ямар бах нь уу те? Тийм сонирхол ер нь байгаа. Их сонирхолтой санагдчихэ шүү. 2011 оны дэлхийн аваргад анхны дэлхийн аваргач нэ. Тийм. Дэлхийн аваргад орж ирсний дараа сэтгэлээр их унах гэдэг юм уу? Ямар нэгэн шийдвэр гаргачих гээдсэн гэж бас сонсч ирсэн. Тэр яг юу болсон юм ба? Юунаас болов? Манай боксч одоо 2 жилдээ нэг удаа дэлхийн аварга шалгалт тэмцээн байна болдог шүү дээ. Ишний даваанда би Румыны тамирчин гэлаад 2 дахь тойрогтой Солонгосын тамирчинтай тоглож ирсэн. Оноо нэлт аваарожод. Тэгээ 3 дахь тоглолт болохоор яг Олимпикийн төлөө 8-1-т Ирландийн боксчин Джон Джей Нейн гээд боксчтой тоглож 18-18-аар оноо тэнцээд Олимпикээс мултсан байгаа. Хоёр удаа нэг даунд орвол тооллоод хил тэлгэрч байхад одоо ял нөгөө тийш эргэж ирсэн. Тэгээ сүүлд нь гарч яхад тэр ерөнхий шүүгч нь бол яг Ирланд хүн байсан. Угаасаа ялны гэдэгт итгэлтэй байсан. Бүх зүйл түүний хяналтанд явж ирсэн. А гагцгүй түүний ялтыг шүүгчл авсан. Харамсалтай. Тэгээ тэр Ирланд боксч тэр дэлхийн аваргаас хүрэл медаль аваад Лондонгийн Олимпиад оролцоод бас мөнгөн медаль аваад. Тэгээс үлднээс болж ирсэн. Би хэрвээ энэ тамирчин тэр үед ялцсан. Гараал өргүүлсэн би энэ Олимпийн дивизионд бас амжилт үзүүлчих байсан болов уу гэсэн бас харамсал. Төрдөг байсан л та. Тэгээ би тэрнээ тэнцэнээс ирээд бас нэлээд сэтгэлээр унсаа. Энэ ахаа ингээд би одоо ингээд болидо одоо Олимпийн их наадамд оролцох бас нөгөө эрхээ авч чадаагүй ингээд өөрөдөллөө. Тэгээл за ерөн боксо болиё гэж бодоод мэрэгжлийн бокс тоглоё.
шийдвэр гарах гарганга нь алдсан л та. Тэгээ Японоос нэг мэржлийн боксийн одоо менежер форматор гэдэг юм шигтэй ирж надтай уулцсан. Би тэгээд за би юусэн боксийн спортоо сонирхчтай боксороо би нэг хичээлснийх тодорхой хэмжээний амжилт үзүүлчихэд би ер нь мэржлийн спорт ер нь сонирхож байгаа гэсэн хариулт өгөөд буцаасан л та. Тэр тамирчиндээ би яхаж зүйдөө таараагүй мэржлийн бокс руу орчихсан. Хэрвээ мэржлийн бокс руу орох гэсэн бол бүр хамгийн түрүүнд таарасаа гэж би бодох байсан дэрийг бол. Боксийн талаар ярихад за ялангуяа Отгондалагийн талаар ярихад дэлхийн аварга шалгуулах тэмцээнд дандаа хохирогч болсон гэдэг зүйлийг л хүмүүс их ярьдаг. Тэгэхээр оролцсон 3 хүн дэлхийн аварга шалгуулах тэмцээний талаар ер нь бичээгүй хүн байхгүй даа спортын сэтгүүлч дундаас. Тий, ер нь бол яг гуруулаа ер нь яг давтагдсан л да. Жохон юм ер нь тамирчин хүний ер нь жохон юм дээрээс алдсан л да. Тэр нь бол миний хувьд бол тийм за би яг хожигчлоо та гэсэн бодол ч надад байхгүй. Багш нар маань ч гэсэн ер нь хожигчлоо гэж бодоол гараад ирэнгүүл ялд нөгөө талд эсрэгдэл дандаа дэлхийн аваргаар ер нь гурван дэлхийн аваргаар ийм асуудал үүссэн л дээ. Тэгэхээр нөгөө л Ахмад Үеийн боксч маань бас л өөрдүүлж явсан одоо тэр л байдал гарч байгаа юм л да. Тэгэл үнэхээр харамсалтай. 2013 онд Алматыгийн дэлхийн аварга тэнд Бразилийн тамирчинтай тогссон байгаа. Мөн Бразилийн тамирчинтай бас л нэг иймэрхүү асуудалтай тийм ээ. Ялт Бразилийн тал шидэж мөн өнгөрсөн 2015 онд Дохад Катарын Дохад болсон дэлхийн аварга шалгуулах тэмцээнд одоо маш сайхан тулаанууд хийгээд урд нь Ази аваргаар пол финал ялж ирсэн Узбекийн боксонд одоо бас нэг харамсалтай байдлаар ялагдсан байгаа. Энэ байдлаас харахад бол Отгондалай маань яг тэгэл нэг хөдөлмөрч үнэхээр энэ хөдөлмөрч зан чанар дээр одоо дээр нэг жоохон тийм шүүгч юм уу тэгэл хүмсэг задрах иймэрхүү тохиолдлууд байдаг л та. Тэгээ би тэр ялагдталтай дэвлэрдэг. Дахин дээр бичлэгээ үзэж тэгээ тэр ямар алдаа гаргасан байх тэр алдаан дээр өшөө цайн засч тийм ээ. Шүүгчд намайг яг юм дээр алдаад шүүгчд яг нөгөө талд ялт юм нөхчөө гэдэг бас анализ ер нь сайн хийсэн. Тэгээд бас тэрний хүчинд бас одоо үдийн хэрэгтэй бас үлдээх дэлхий аваад бас яг ялимт оролцох гээд байж байгаа л үг гэж бодож байна. За үдийн хэсэг хугацаанд завсарлаа. Ял ток шоу нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн зочноор боксинг олон улсын хэмжээний мастер Отгондалай оролцож байгаа. Тэгээ би өөр дээр жишээ авах үү. Би 365 хоногийн 90 хоногт нь гэртэй байдаг хүн гэж бодъё. Тэгээд 2-3 жил ингэж явж байгаад нэг тэмцээнд оролцох эрхээ аваад гэтэл миний 2-3 жилийн тэр асар их нүүр хөдлөх хөдөлмөр нэг шүүхлтийн буруунаас болоод устдаад үгүй болчихлоо шүү дээ. Буцаад би л дахиж одоо юу гэдэг дараагийн тэмцээнд орох тийм сэтгэл зүй надад байхгүй байх гэж би бодож байна өөр дөрөд тусахад. Яаж тэр хүнд үеэд тавд юм бэ сэтгэл зүй ер нь? Тэр бүхнийг бол яг ганцаараа даваа туулыг бол бас хэцүү л дээ. Би бол амир чаналцсан ирж байгаа шүү дээ. Тэнгүүл гэр орондоо ороод ирэнгүүл манай эхнэр маань сайн одоо намайг дэмжиж ойлгодог л доо. Би бол эрингийн дарахтаа хүчээч би ялагдана гэж гарч овгүй. Би энийг бол ялаад гараад ирэй. Цагаан тоглож гараад ирэй гэхэл тийм сэтгэл айгүй дүүрэн баясгалтай байж байгаад найз нөхдөө энийг чанааж байгаа. Тэгэл эрингийн дарахтаа таа. Миний хамгийн сайн сэтгэл зүйч одоо манай эхнэр юм болов гэж би боддог. За нэг ярьцлага чинь уншиж байхад Ази аваргад оролцох гэж байхад тусалж дэмждэг ах нар чинь маш том дэмжлэг үзүүлжсэн гэсэн. Тий, би чинь хэлчи спортоор апуу үзэт камерын тамирчин. Тэгээд манай сэтгэлээрээ дэмждэг ах нар маань үүтэй. Тэдэр маань би яг Инчоний Ази наадамд явах юм уу нэг байранд орсон л та их нарид хоёр 2014 онд шүү. Тэгээ ах нараасаа мөнгө дутчаад би ах нараасаа тодорхой хэмжээний хитэн дөрөг зээлж авчихсан. Тэгээд тэр ах нартаа би хэлжсэн. За би Инчоний Ази наадамд яваад яндорч яваад яндорч ирээд би танд өгнө гэсэн чи ах нар окей. Тэгээд авар болох юм бол ах нь бол над мөнгө чинь бодно штэ гэдэг чийсэн байхгүй. Тэгээ би яг Инчоний Ази наадмаар яг алтын төлөө тоглож байгаа. Ах манаттай холбогдоод ах нар манаттай холбогдоод
За дүү маргаас заавал авраг болоорой. Авраг болох юм бол нөгөөдхөө идэлээ зүгээр л дундаа ичээ тэгэл яриа. Тэгэхээр тэр бол зүгээр л юу хүний сэтгэлийг дарамтыг зүгээр ингээл жоохон нэмглээд өгч байгаа хөөс. Тэгэхэд надаа амар гой санагдж исэн. Маргаас нь авраг болчоод ах руу ирсэн чинь ахын дөө ярьсандаа шүү гэд над руу хэлжилээсэл та. Сонирхчийн бокс, мэрэгжлийн бокс дээртөө дуулахгүй болсон. За дуулахгүй болсноороо сайн зүйл боловч мэрэгжлийн бокс ойрцоо сайн зүйл болж нөгөө талаараа бэртэл гэмтэл арай их хэлбэг болоод байна. Ялангуяа одоо энэ хүмсэхний сорив чинь дуулахгүй болсноос хойш авсан соривчтэй тий. Тий, 2013 оноос хойш одоо ширам гэж яригддаг л та дуулга аваад тэгээ хамгийн анхны хүмсэгсдэрлэл нь энэ чаний Азийн наадмаар болсон л доо. Тэгэл ер нь дуулахгүй болсноороо жоохон бэртэл гэмтэл лаки гарч иж байгаа тамирчид бол маш их олширсан. Тэгээд манай тамирчдын хувьд бол одоо энэ спортынхаа шүүлтэндээ одоо яг тасаад бэлтгэл сургалт хийгээд одоо л маш сайхан болоо явж байгаа л да. Шүүлт гэснээс сонирхчийн бокс чинь өмнө нь оноогоо ингээ харагддаг гэж байгаа сүүлийн үеэрээс харагдахгүй болсон шүү дээ. Энэ юу хэрхэн нөлөөлж байгаа тоглолтод? За энэ бол маш их нөлөөлж байгаа л да. Жохон манай бокс спорт жоохон ловер хийх нь бүр ихсээд ирсэн. Өмнө нь бол яг л зохингол яг оноо нордог гэсэн шүү дээ. Гурван шүгч зэрэг тарж иж нэг оноо ордог гэсэн. Одоо бол тийм байхгүй. Хав арахгүй шүүлтийнхэн онолтын оноог мэдхгүй эсэргээл цаг дуусаад хиний ч ялт болж ой. Сайн мэдхгүй. Тэгэл яг өөрийнхөө мэдрэмжээр оноогоо аваад хотж байгаагаа мэдрээл яг тоглож байгаа л та. За 2008 оны Олимпиад Монголчуудын хувьд бол онцгой Олимпиад. Жотоогоос алтан медаль, боксоос алтан медаль. Тэр Олимпиас хойш боксийн рингэн дээр гарах хүсэл сонирхолтой хүүхдүүд энэ маш ихээр нүр огцсон ихээр нэмэгдсэн гэж нэг тасгалжуулагч ярьж байгааг сонссон. Боксийнх нь тэр одоо юу гэдгийг орж иж байгаа энэ массыг хэрхэн хүлээж авах? Тий, ер нь боксийн зааланд ороод ирэнгүүл ер нь 2008 оноос хойш ер нь битүү байдаг. Бараг нэг цаг заал маань одоо хөлсөөр амьсгалаа. Бүр шална бүр нов нойтон. Манай шигшээгийн тамирчид бол яг 4 цагаас бэлтгэл хийдэг. Тэгэл 4 цаг хүртэл баахан хөвгдүүд бэлтгэл хийгээл. Тэгээ бид нэг 4 цагаас бэлтгэлээр 6 гээд харангуул ингээл коридороор дүүрэн хөвгдүүд л очирцэн зогсож идэг. Бэлтгэл хийх гээд. Ер нь Олимпиас хойш, Бэйжинг Олимпиас хойш ер нь хөвгдийн тоо маш их өссөн. Одоо ер нь улс орон манай улс манай бокс хэлтгүй спортыг сайн дэмжсэнээр ер нь хүүхдүүдийн ур чадвар маш сайн, тамирчдын ур чадвар маш сайн өгчөөд дээрээс нь хичээлх хүүхдийн тоо маш их өссөн. Отгондалай манай ер нь бол яг маш шургуу хөдөлмөрч юм л дээ. А яг гэвэл бие онцгийн гэх юм уу. Тэр ер нь 4:30-ийнхээ жигт бэртэй тийм ээ. А дөрөсөлтөгч болно банк шахаж дарамтлаж ер нь бол ажиллаж явахад бол заавал тойн үлддэг тэрийгээ ч их өөрөө ер нь мэддэг. А тэрнгүүрээ олон ялтыг бол хүчтэй байгаа. Ажилгаа сайтай. Одоо явн чангарна гэж ярьдаг шүү дээ. Яг раунд раундаар ингээд ажилгаа нь олон нэмэгдээл сайн ажилгаа сайтай. Тэгээд бүгд дээр ажилдаг. Баруун үлдтэй, хоёр гартаа хүчтэй, хурдтай. Ажиллах чадвар сайтай. Ер нь бол эхнээс нь тэгэл ажиллаад явчихад бол өрсөлдөгчөөс одоо сүулд зоцноо хийсэн ч төрүүл жадрахгүй. Энэ бол өөрөөх нь бэлтгэлжтэй холбоотой байдаг. Ингэж ин тэгж ин юм болохгүй байх. Ингэж энийг зөв яасан, тэрийг ингэж хэвлээ яасан гэхээр айгүй хурдан тусаж авдаг. Нэрэ тийм биш үү. Хөдөлмөрч тантай. Урдгаар хажуу урагш өсрөө зогтдог. Окей, скачагаар хилэнгүүд л ерөөс яг тэрийг хийсэн чинь нөгөө тамирчин соосон. Өвдгөн дээрээ төг гэл хоёр өвдгөн дээрээ суугаад нагдаунд орно. Шүүх тоолж байгаа юм л да. Тэр бол ингээд одоо яг юу хийх вэ? Багшийнхаа нэг сонсож ажилддаг чадвартай. Энэ бол өөрөөх нь одоо цаашдаа ахиад байгаа тэр нэг ур чадвар ахиад дурслагжаад ахт болсон болон тийм багшийгаа сонсохоо тэндээс ирээдлээс хэн хэрэгтэй үг над хэлж гинүү. Тэр техникийг хийгээд үцгэдэл одоо болж байгаа ч шээтэй тий. Бокс эрсдэлтэй спорт шүү дээ. Эрсдэлтэй контакт авдаг. Тэр тусмаа толгоондоо контакт авдаг. Гэтэл тэр олон хүмүүсд орж ирж байгааг би болохоор одоо чинь би бол жишээ нь хүүхдээ хийж боксоор тоглуулахгүй л байх л та. Айгаад. Тий, ер нь ямар ч мундаг тамирчин ер нь оногдохгүй байх гэж байхгүй. Тийм болохоор бас эрсдэлтэй нэрсдэлтэй.
Хэрвээ боксыг сайн сурчих юм бол бас бие хамгаалаа сурчна. Тэр цогтлын хүчийг бас хөнгөлөөд өөр дээрээ хөнгөлөөд авчна. Ер нь эрсдэлгүй спорт гэж ирэн байхгүй л дээ. Хэрвээ би ч гэсэн ер нь хэрвээ хүүтэй болох юм бол бас боксер би бол хичээлэлгүй гэж боддیں۔ Ер нь спорт бас хэцүү. Ер нь бол тамирчин хүн болсных өөрийнхөө энэ туулж байгаа тамирчны амьдралыг бас хүүхдэд өгөхийг бол хүсэхгүй байна. За 8 оны Олимп Монголын боксын төвөнд маш том дэвшлиг авчирад ямар ч байсан олон тооны залам чалаг аваад ирсэн юм байна. За энэс хойш Монголын бокс маань тэгвэл мэдээж хөгжсөн баг. Гэхдээ хөгжлийнхөө дараагийн шатанд гарахын тулд юу хийх ёстой гэж бодож байна? Яг одоо итгэхтэй байгаа боксчны хувьд. Боксын хөгжлийг тогтмол сайн байлгахын тулд одоо энэ шигшээгийн тамирчтай гэлтгүү залуу гарч иж байгаа залуу тамирчтай ирэн тэмцээн уралдаанд нь сайн оролцуулаад тэгээ тамирчин хүний бас нэг зовлонтой юм бол ар гэрийн асуудал байдаг шүү дээ. Ар гэртээ санаа зовхооргүй. Тэгээд амьдрал нь ер нь тэгшрээд ирвэл ер нь тамирчин. Тамирчид ер нь улам сайжирна. Тамирчид сайн байна гэдэг маань спорт маань өөрөө дэше улам хөгжнөл гэсэн үг шүү дээ. Тийм болохоор яг тамирчдийнхээ бас ар гэрийн. Одоо бокс жилтгүй ер нь өөр спортын тамирчид байгаа шүү дээ. Тэр тамирчдийнхээ бас ар гэрд нь бас анхаарал тавиад явал бас ер нь тамирчид маань улам сайжраад спорт маань өгч болов гэж юм байна тий. Тэрүүн нэг гинтл бэртлийн талаар ярьж байсан шүү дээ. Ер нь оригинал хавж байгаа хамгийн хүнд цохилч гэдэг юм аа, хамгийн хүнд ялагдл эсвэл хамгийн хүнд гинтлүүд ер нь юу вэ? Би 2008 оны яг олимпийн дараа баруун гарантаа нэг бэртэл авч ирсэн. Энэ маань болохоор нөгөө мишок цохиж байгаад миний гар маань бохор ороод тэгээ хідээлээд энэ маань бас нэг жил би юу тэмцээн уралдаанд оролцоогүй. Тэгээ энэ маань бол хамгийн хүнд гэмтэл байсан. Тэгээ 2009 оноос оныхоо улсын аврах шалгуурлах тэмцээнд ер нь орохгүй гэсэн бодолтой байж хаад нэг жил ер нь тоглоог юм чи гэж бодож ирсэн л та. Тэгээд ер нь за ер нь орохгүй бол ер нь болохгүй юм байна. 2009 он чи Милан итгэлээ урагсан шүү дээ. Дэлхийн аврахт болохоор би ер нь оръё гэж шийдээд ер нь бэлтгэл сургалтаа яг нэг сарын хугацаанд нэг жил засварцсан байж байгаа. Яг нэг сарын хугацаанд хийгээд би улсын аврагт ороод мөнгөний медаль аваад тэгээд би Милан итгэлийн аврагыг өнжиж ийсэн. Тэр л миний хамгийн том бэртэл болж ийсэн да. Анх удаа олимпиад оролцох гэж байна тий? Тий, анх удаа орох гэж. Гэхдээ бас сүүлийнх нь гэж өөрөө түрүүн хэлчих шиг боллоо. Анхны бүгэд сүүлчийн гэхээр хэл хариуцлагатай тулаан болох гээд байна да. Ер нь сэтгэл зүгөө хэрхэн бэлдэж байна? Хэр дарамт өөртөө авч байна? Ялагтад яаж босох нь миний хувьд бол хамгийн чухал байна гэж банк хэлдэг байсан л та. Тэрнийг хүчин зүйлс өнөөдөр бол Отгондалай маш амжилттай явж байгаа гэж бодож байна. Сэтгэл зүй одоо бол олимпиад ирэх авцсан болохоор сэтгэл зүй бол мэдээж өндөр байгаа. Сая эрхийн тэмцээн дээр бол би сэтгэл зүгээ маш сайн барьсан л та. Одоо манай энэ спорт бэлтгэлийн төв, спорт бэлтгэлийн хөгжлийн төв манай эрдэнэ шилжлэгийн алба бас сэтгэл зүй дээр бас сайн ажилтдаг л да. Тэгээд сая ирэх олимпиад ирэх ах хүнд бол бас нэлээ хүнд байсан. Тэгээд бас нөө олимпиад ирэх ах хүнд бол бас тоглолтууд мань аягүй хүнд байсан. Тэгээд ханаа түрээд гатгаавчсан байгаа бас мэдхгүй явж исэн. Тэгээд манай эрдэн ангаа ухааны алд спортын ангаа ухааны алдны манай эмч инхээр ах маань бас сайн ажилласан л та тэрэн дээр. Тэгээ би сэтгэл зүйгээ бол тэрэн дээр маш сайн барьж исэн. Би ялнаа багшаа. Та зүгээр л надад итгэ. Тэмцээн дээр очиод ялаад ерөөсөө бүгдийн сайхан ялаад бүх сайхан төлөвнөд байгаа ажилласан гарч ирээд ялтаа авчаад яг тэр коридороор явж байхдаа манай хоккей бол хилж исэн. Багшнаа итгэлдээ бид та нартай итгэдэг шлээ гэд. Энэ бол сэтгэл зүй ямар байна гэдгийг нь бол харуулж байна. Би энэ апагант толонтойгоо ярихдаа бол зүгээр л би зүгээр бэлгэл дээр гамшиг 3-10 зүгээр сайхан тоглож гараад тэрэн заяа гэдэг гал энэ ч өөрөлдөл гоё яриа л тэгэл гарч ирсэн. Би бол одоо олимпиад бол яг л тэгнэ. Хор шар гэж зүйл өөрчн хөвд юу вэ? Хүмүүс би хор шартаа гэж ярьдаг л та. Гэтэл хор шар чинь нэг талаараа сайн зүйл төрүүлдэг, нөгөө талаараа буруу зүйл рүү аваа явуучих гэдэг тал биш үү? Хор шар гэж ер нь тамирчинд байх ёстой зүйл л дээ. Гэтэ тэр нь сайн талаараа шүү дээ.
Хэрвээ хор шартай зарим муу хүмүүс бас байна л да. Би бас нэг юуны Йорданы тамирчинтай тоглож байгаад миний өмнөх тоглолт дээр миний хөмсг задарсан байсан. Тэгээд би тэр Йорданы тамирчинтай тоглож байгаа юрдөө хөрөхгүй байсан хөөе. Тэгсэн чинь нэг намайг тэрж авангуута миний нөгөө хөмсгийг бэлэгрээ үрээд тэр бас муухай спорт эмчин цэвэр тоглож ич ялдаа авах хэрэгтэй шүү дээ. Тэр бас жоо муухай муу хор шарын болов уу гэдэг. Хор шар бол за яг ялагчлаа. За яг дараа уулзъя те. Дараагийн тэмцээн дээр би чамаг заавал очно гэл. Тэр бол нэг өөрийн нэг сайн хор юм те хор шар те. Ер нь тамирчин бол хор шартай л байх хэрэгтэй. За сурчлагын завсарлах хойлоо дахиад нэг хэсэг хугацаанд амраад байгаа юм. Азийн наадам Азийн урлаг шалруулах тэмцээнд төрүүлсэн мөчөө эргээд нэг дурсаач. За, Инчоны Азийн наадамд манай 8 тамирчин 10 тамирчин оролцсон. Бокс спортоор 10 жинд оролцоод. Тэгээд эмэгтэй 3 жинд оролцсон байгаа. Эмэгтэй маань нандин цэцэг маань хөрөл медаль аваад. Тэгээ би манай яг 8 боксчин яг хөрөл медалийн төлөө тоглохгүй үлдсэн. Бүр 8 өлөө үлдсэн. Тэгээд би яг эхний өдөр нь тоглоод хөрөл медалийнхаа болцлыг хангачихсан. Тэгээ маргааш нь манай нөгөө 7 долуулаад тоглосон. Тэр үед бол яг манай 7 шүүгчийн буруутай шүүлттэй. Одоо нөгөө эрсдэлт асуудал, хөмсг сэтрэлтээс болоод 7 тамирчин маань долуулаа ялгцсан байгаа л да. Одоо төгс зөгтийн тоглолтод ирэхэд бас нэлээд маргаантай. Солонгосын тамирчин нэлээд маргаантай тоглолт болсон. Тэгээд тэрний дараа би маргааш нь яг мөнгө медалийн төлөө Японы тамирчин Лондон олимпийн хүрэл медальтай. Тэр тамирчинтэй тоглох байсан бас сэтгэл зүйл маш хүндээсэн л да. За 7 тамирчин долуулаа нэг өдөр ялгчлаа би одоо. Яандал гээд бос дотроо бодож байгаа шүү дээ. Тэр бодлол би баг хамт олонтой би харуулаагүй. Тэгээ маргааш нь би гараал тоглолтгороо тоглосон. 3 раунд Японы тамирчин илүрхэж очиод би ялтаа авсан. Тэгэл миний сэтгэл аюу онгоос л та. Би энэ Лондон олимпийн хүрэл медалийн тамирчин би 3-0-тлаа. Маргааш бол би энэ Филиппины тамирчинтай өмнө Казахстаны ерөнхийлөгч самар тоглолцсон. Тэгээ 2-1-ээр бас хожигдсан байсан л та. За би энэ тамирчин бол одоо л хожно. Хожихгүй л өрдө болохгүй тий. Би тэр үед бас яг ч юм ялгац хэрэг байхгүйгээд бас хилцэн. Тэрийгэ дотроо бодоол би яг шүн нь бол нойр сайтай онсон. Тэгэл маргааш нь өрдө эрэнгэн дээр гараад байдаг юм бол гаргая. Тэгэл багш нартайгаа цохоол гарсан. Тэгэл ялтыг 2-1-ээр аваад дотроо л маш их өрсөн л та. Тэнд бол яг багийнхаа тамирчдынхаа тийм манай багийн тамирчид бол дээгүүрс үзсэн бас зэрэгтэлж маш олон байсан болохоор бас сэтгэл зүйл аюу гоё цанаал гоё байсан та. Ялтын дараа энгийн дээрээ төрийн талбайгаа нэмрүүлж гүйх дээр акшн зургийг бол манай шилдэг зурагчид бол маш гайхалтай авсан байсан. Дараа нь тэр зургуудаа хараад бол маш их зурагчдаар бол маш их бахархсан. Тэ яг тамирчин хүний яг ганц дараа тамирчин байха болсон үедээ харах зураг юм бол тэр зураг бол үлдчихэж байгаа. Тэр утгаар бол маш гайхалтай авсан зургууд үлдсэн дээ. Намаг шүүмжилж хурцлж байсан хүмүүст баярлаа гэсэн өөрөө чинь хэлсэн үгээр нь олон цахим хоцсон нүрийг чимсэндээ яг ямар шүүмжил байсан юм бэ? Тэрээр одоо хүмүүс янз бүрийн хүмүүс одоо бас шүүмжилсэн л дээ. Тийм ээ залуу тамирчид одоо шилдэг боокс гэж байгаа хүмүүс тийм олон улсын тэмцээнээс малтарчаад одоо яаж олимпик авдын гэх юм уу тийм үү? Тэгж яхад бол тэгэл нэлээ манай хэдэд бол дарамттай байсан. За сая Германы химийн зомд оролцоод эхнийхээ тойрогт Английн боксчинд
хоёр нэг ороо чигцсэн байгаа. Тэгээд энэ ч хожигдсан гэлтгүй би бусад орны тамирчдтай бэлтгэл сургуультай ангаад дараа нь олимпик хийцэн байгаа бэлтгэл сургуультай ангасан. Тэгээд би бэлтгэл сургуульт сайн байсан болохоор тэгээд Монголд ирсэн чинь захин хуцаар л та тэр бол. За ийм олон улсын тэмцээнд медаль авч чадахгүй ч яаж олимпик авдгий гэсэн мессежүүд ер нь энэ тэндгүй ер нь бас мессеж яваад эсэл та. Тэгээд би ер нь дотор бас бодож ирсэн. За хүмүүс ингэж л хэдэг. За муулчлаа, муулах хүмүүс нь бас байж лээ, сайлж лээ. Тэр болгоныг бас өөр дээр шингээж аваад явах. Бэлтгэл сургуультанд анхаарай. Олимпик авъя л гэж ирнэ. Зорьсон л. Тамирчгийн хөдөлмөрөлдөд дээд нь бол тэгэл олимпик наадамд оролцох. Тэгээд дүүгээ одоо олимпик наадмын эрхээ аваад ингээд олимпик наадамдаа амжилттай оролцоё гэж хэлмээрэн. Сошиал нэтворк хүмүүсийн амьдралд бол одоо салшгүй нэг хэсэг нь болчихлоо шүү дээ. Тэгээд энэ дэр тамирчид ер нь яг яаж ханддаг юм бол сошиал бол хүнийг үгүй болгох чадна нэг бол дээшээ гаргах чадна асар богино хугацаанд маш хүчтэй зэвсэг. Яг уу энэ сошиал ертөнцөөр бүр орохгүй охин чааши тийм. Яг харилцагтай тэмцээн уралдааныхаа өмнө ер нь болчих нь ер нь их зүгээр юм байна. Тэргүй ороод юм шаад нэрвтээд байх шаардлага байхгүй. Зүгээр л утсан онтаргаал утсан дээр байгаа тоглоомоныг тоглоул тоглож байгаа. Суулсан Google-ийн кино минь үзэл үзчихээ ер нь тгээй хийж ийл ер нь их зүгээр л юм. За 4-5 жилийн өмнө сэтгүүлж бацаа нэг нийтлэл өччихсэн юм. Төгс цогтой мэрэгжлийн бокс дороо гэх. Тэгсэн чинь би яг тэр нийтлэлийг уншсан чинь доор нэг хүн маш сонин сэтгэл үлдээсэн байсан байхгүй. Чи хэний даалгавраар Монголын боксыг унгах гэж оролдоод байгаа юм бэ гэсэн. Тэг тийм бодогдсон сэтгэл байсан. Би тэг бодсон байхгүй. Уг нь л энэ чинь хөгжлийн дараагийн шатнд гарах гэж хад яагаад ийм хандлагаар харж байгаа юм болоо гэж. Тэр талаар юу гэж бодож байна? Тэр төгс цогтыг тэгж тэр дорн сэтгэл тийм сэтгэл үлдээсэн бол бас л буруу л ана л да. Тэр тамирчин хүн бол өөрөөхөө замыг сонгон тий. Араас нь бас залуу залхамчалаас гараал ярина шүү дээ. Тийм болохоор ганц тамирчин хүн дээр одоо чийл байхгүй бол Монголын бокс байхгүй шүү гэсэн бас тийм хөвөл байхгүй л тий. Залуу алхамчалаа гараал ярина. Мундаг мундаг хүүхдүүд бол тийм болохоор одоо ганц бич олимпик ирэх аваад олимпик явах гэдэг юм биш шүү дээ. Танд манай гаард нь чин зөрөг төвшин бат маа ирэхээ авчихсан. Одоо бас манай дөрөв тамирчин олимпик ирэх юм тэмцээндээ явна. Ирэхээ аваад түрээд ирнэ. Тийм болохоор бид нар бол хин ч олимпиас очиод медаль авах чадалтай тамирчид. Тийм болохоор төгс цогтыг дэгжсэн хүмүүс бол бас буруу сэтгэл хөдлөсөн бол үлдээсэн байх гэж би бодож ийн л та. Мартагдашгүй ялт гэдэг ойлгомжтой аварга авсан хүмүүс бол мартагдашгүй ялт байх. Харин хамгийн том сургамж өгсөн ялагдал юу байсан бэ гэдээ асуучмаар байна. За сургамж өгсөн ялагдал гэх юм бол 2013 онд дэлхийн аваргаас ч гэсэн ингээд хүн хар дөнгөлт хийж байгаа юм да. Тэгэхээр ерөөсөө өөр угсээд ингээд төрүүл зөвхөд нудрагын төрүүл очихгүй байхад дух өргөсөн оксигээд ингээд толгоогоор очиод мөрөгчөөд байгаа байдлыг бол маш олон удаа удаашруулж харуулад өөрт нь ойлгуулсан. Тэгэл ер нь өөрийнхөө техниктэй бол ер нь дүн шинжилгээ хийж ажиллаж эхэлж байгаа юм л да. Би энэ бүх тулаануудаа би ер нь мартдгүй. Дандаа эргүүлж дандаа үздэг болохоор тэгээ энэ дэлхийн аварга 2011, 2013, 2015 онд болсон дэлхийн аварга би энэ тоглоодыг бол хизээж мартахгүй. Би базад ирчихэ л да. Тэр гурав дээр бол яг бараг л нэг юм давтагчуу гэмээр ялагдл хүлээсэн байгаа. Би эхний дэлхийн аварга дээр болохоор хоошоо явж хагаад 2 раунд унгаад бүр илэрхэжсэн үү? 3 дахь раунд би оноогаа мал хоошоо жоох явсан чинь тэнд ялагдлээсэн. 13-ны дэлхийн аваргаар би 2 раунд бас илүү хожиж гарч ирчээд уршаанагаа дайрж явж хагаад шүүгч маань ямар ч үйлдэлүүлэг байх 2 торгоод тэгээд бас ялагдлээсэн. Тэг ингээд энэ тоглолтуудаа бодохоор эргэж би дандаа үзтгэлтэй тоглолтуудаа үзээд эндээ бас жоохон анализ хийгээд тэгээд дараагийн тэмцээнүүдэд оролцсон. 2015 оны дэлхийн аварга болохоор яг олимпик дэлхийн аваргын хүрэлцээний төлөө Узбекистан тамирчинтай
Тэр тамирчин би яг эхлээ ургуулах юм сарын өмнө бүр 3-0 хоччихсон тамирчин аа. Тамирчинтайгаа тоглож байгаа. Сэтгэлж бол мэтэй ч ялна гэж дүүрэн байгаа. Тэгээд тэр тамирчин бас 2 раунд би бүр тойр чойн гараалахад эренгийн шүүгч нь бүр ихтэйсэн л та. Намааг сануулаа. Би хойно тойр гарцсан баг чи намааг эргэлээ гэдэг. Тэгэхээр би за энэ шүүгч нь бол угаасаа яг энэ талд үйлчилж ингээд би бүр шилүүхэн ажиллаа сайхан ажиллаж исэн болооч. 3 дугаар раунд дээр оноо доош байна гэд мэдээ ороод ирсэн. 2 раунд ажиллаад дуусахад оноо доош байна гэдэг юм бол одоо тэгэл нөгөө хүмсэг задрахаа үн чи өвн бол хамгаалаад хойш ажиллах хэрэгтэй байтал эсэргээрээ одоо тэгэл зэрэглээс хүмүүс өрлөөд манай тэр шүүгчд нөгөө огс холбооноо хож өрлөөд оноо дотор байна ямар ч юм урагчаа бүх юм дайшаад урагчаа гэж бүгд орилчж байгаа бох. Тэгэр ч одоо уг нь бол яг мэрэгчлүүдээ бид нар өөрсдөө харж байхад бол 2 раунд илүүрэх гэж байгаа юм аа. Тэгээд хүмсгэн задарсан үн чи хөрөхгүй одоо хойшоо ажиллах юм тактиктай ажиллах байтал оноо нөгөө талд нь гарч гарч эхний 2 раунд одоо оноо доош явна гэж сонсцсон үн чи хойшоо явах утгагүй. Тэгэл хүмсгэ задрахаа үсгтээ хоёр талд нь задарсан. Тэгэл урагшаа дайраад ажиллаад дуусчихв. Тэгэхээр л үрд урагшаа дайраал. Тэгээ миний хоёр хүмсгэн маань бас хоёлаа задарчихсан. Одоо улаар дайрсан шулууд задарсан л та. Тэгээ эцэг мөчөж ялт маань нөгөө Узбекийн тамирчинд очисон л та. Энэ бол мэдээж аюу харамсалтай. Олимпик эрхээч авах байсан. Араа эрт олимпик эрхээч авчих байсан. Дэлхийн ургийн медалаач авчих байсан. Отгондалай Аз ТВ-ийн анхны авраг Алтан Хоёг Монгол улсын гавья тамирчин үе тэмүүн Энхват зэрэг үе үеийн шилдэг тулаанчдын амжилтаараа дэлхийн рингнээ дархалж ирсэн Монголын 60 кг-ийн жинг өндөрт авч явна. Олон улсын боксийн холбооноос гаргадаг дэлхийн чансааны 2 дугаар тэмдэглэгдэг нь үүнд өгөх хамгийн том хариулт юм. Монгол боксчдын түүхэндх цорын ганц Азийн наадмын авраг Аз ТВ-ийн алт мөнгөн медальт, хиймийн цомын хошоо авраг зэрэг олон улсын Аз зэрэглэлийн тэмцээнд үзүүлсэн томоохон амжилтууд нь түүний дэлхийг тэргүүлэгчийн араас нэхэх 1600 онооны чансааг тодтогно. За Отгондалай нэвтрүүлгийн маань хөрлөгийг хүлээн авч бидэнд цаг зав харамгүй зорцсон баярлалаа. Тэгээд дуусгах нэг үг маань бас би өөрөө хэлэх дуртай. Тавьсан зорилгынхаа оргилд нь гараад бидэнтэй эргэж уулзараа. Тэр бол мэдээж олимпийн медальтан болоорой, дэлхийн аварга медальтан болоорой гэж хүсмээр байна. Тэгээд спортын өндөр амжилтыг хүсье. За бас намайг нэвтрүүлэгтээ хүрч оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээд та бүхний итгэлийг, Монголын ард түмний итгэлийг алдахгүй бас олимпиадоо маш сайхан харамсгааргүй тийм ээ. Сайхан тулаанууд хийчээд ирэх болно гэж хэлмээр. За амжилтсэн. За. Оо за баярлалаа. Бокс юм бэлээ. Баярлалаа. За баярлалаа.